Бас. Ямар байна? Гадаа гоё. Өглөө болж байна. Би та надаа гартаа бэлтэж байна. Тэр бас их гоё бодлого шиг байна. Өглөөний цай руугаа орох чинь өчтөр нөгөө амар их унтаад олигтой ч өглөөний цайгаа бичиж өгч чадаагүй. Тэгээд та нартай одоо эндхийн өглөөний цай нь ямар байгааг үзүүлье. Бид хоёр 14 евро төлөөд 3 өглөөний цай хоёр хүний хар авч байгаа. 14 евро ямар хямдхан санагдсан. Тийм ээ хараа. Тэр надад өнөөдрийнхөө аялал гарахад бэлэн боллоо. Баяртай байна гэж бичээн. Окей. Бид хоёр машина хайж хайж байгаад нэг хамгийн ойрхон parking station дээр ороод тэгээд charge лж байна. Ингээд ингэж charge лаад тэгээд юу юм бэ? Нэг цаг park лахад 1 евро 9 90 центтэй. Аа тэгээд charge нь болохоор үнэгүй байд юм байна. Тийм болохоор бас их боломжийн энэ хараа. Тийм ээ. Тэгээд бүтэн цаг явахад бол 2 еврогоор park лан, тэгээд бүр машинаар бүр full цэнгэлээд авах болтой. Бүгдээрээ мандарин тууж идэх үү? Аа. Мандарин. Газар унчтныг мандарин. Харта. Нэг мандарин газар унчч. За, энд юм нарны цаг байна. За, одоо энэ нар болохоор одоо хэд болж байгаа гэхлээр байна шүү дээ, тий? Одоо 12 12 11 шүү дээ. 11:35. 12:35. Энэ харалта. Сүүдэрсэн юм шүү. Одоо бол 3 сар болж байгаа юм уу мэдэхгүй. За, ямар ч та нар энийг ойлгож байгаа тайлбарлаарай. Ойлгомжтой байна. Яаж? За, ер нь бол 80 м квадрат ийм балконтой, террастай байшинг бол 460 мянгаар авах юм байна. За, гадаана бүр pool мүлтэй авах юм бол 309 мус гэж байна. 117 м квадрат. Байшнаас хамаарч ашиг байна л та. За, нэг ийм house бол 100 160 мянга. Сая 500. Энэ бүр тийм байна те. Хааны бол синэ хөдөө орно гэдэгт юм байна. Яа, Палмада болохоор жоохон үнэтэй байд юм байна. За, бид хоёр хойшоогоо далайн эрэг рүү явж байна. Тэгээд яа дийшээ явах болсон бэ гэхлээр нэгт ийшээгээ жоохон уулархаг юм байна. Тийм болохоор илүү гоё байгаль харж болох юм болоо гэж бодоод тэгээд энэ зүгийг сонголоо. Та нарын нуурт харж гин үү? Гоё агайц. Энэ жоох extreme талтай аялал болчихоо. Ямар вэ? Би бүр дотор хараа яара шүсээ гойжуулж унтаа. Тэгт үнэхээр Ямар ч юм уу, ямар ч юм юу. зам бол үнэхээр хямраад гэж зам байна. За, тэрийг харуулчаа. Тэрийг л харах гэж явж байгаа юм шүү дээ. За, бид нар нөгөө замынхаа тэмдгийн дагуу ирээд чигээрээ явмаа гэдсэн чинь ийшээ машин ордгоо маань. Тэгээд park лчлаа. Тэгээд park нь болохоор бас хөөрхөн үнэтэй юм байна. 15 евро гэсэн үү, тэр хавцаах шиг байна шүү. Тэгээд одоо beach рүүгээ алхаж байна. Бүх юм аян сүнхэндээ ийцэн. Орж ийн үү? Амар хямарч байна. Би сая амар их бөөлцсөн. Бүр амар их бөөлцсөн. Би амьдралдаа бөөлжж байгаагүй их бөөлцсөн. Муухай амар залуучтаараа гэтэл тийм амар замаар сая явж ирсэн байх нэ. Бүр үнэхээр хямруулдаг зам байна. Золоо ярьж байгаа хүн өөрөө хүртэл хямарсан тий. Аа бүлцтгаал. Тийм муухай хямруулдаг. Хичнээн хэрэгэлдвэ. Тэгчээж бид нар арай гэж энд ирлээ. Та нарт одоо үзүүлье да. Та нар минь үзтээ. Ийм л наад чи би гарч байгаа мó камер шал. Гарч ах шиг байна. Уртгаа хараад нөгөө камер руугаа ерөөсөө анзаарсангүй шин. Тэгээд та нартай энэ бүх сайхан нэг үзүүлэх гээд энэ холыг зорж ирлээ. Би багтчихаа мó. Багтчихлаа. Тэгээд Цараа. хямран хямран ирлээ шүү дээ. Бид хоёр за одоо нөгөө зурган дээр харсан элстэй би чи хайж байна. Тэгээд булгаагийнхан дотор маш муу байна. Нэг тийм шарцсан хүний мэдрэмжтэй бөөлжөөд тиймэрхүү байна. Гэтэ та нарын мэдхгүй шартаж үзээгүй. Тэгээд дээшээгээ ийм гоё тэнгистэй. Би ч амсаж үзээгүй шаардчихлаа гэж бодлоо. Гэхдээ яхаа нөгөө шарталт гэдэг кинонд гардаг шиг тийм муухай мэдрэмж л ахгүй юу? Заалгүй өөрийн биеэр амсгалтай юм байна. Тэн та нар энийг хараа. Гоё агаад. Үнэхээр гоё юм. Тэгээ миний дотор муухай харсаар л байна. Гэтэ сая бүгдийг ингээ гаргацсан болохоор гайгүй. Та нар энийг хараа. Look at that. Ooh. Гоё агаад. Тэгээд нөгөө хямарсандаа нөгөө юм палаж малаж зүгээр бүр зүгээр л зайл цаашаа гэж хэлмээр санагдсан. Тэгээд хамаг палаж эднэрээ тайлаад өмдтэйгөө явж байна. Тэгэхгүй бол угаасаа хямраад юу тэр маантай. Явсан бүр ямар гоё гэж бодноо та нар төсөөлж байна уу? Тэгэхээр гоё. Оо, нартлын хатыг та нар хараач тээ. Багтахгүй штэ бүр. Өндөр юм харахаар шууд Амар дотор руу хараад байх юм та нар хартаа ингээд амар өндөр хайцтэй. Амар өндөр та нар хартаа. Аа за солиорс юм уу? Гоё. Сайн байна уу? Гоё. Манай галзуу хөлбөмбөг гэж хэлдэг шүү. Ийм л да. Галзуу хөлбөмбөг. Миний анаа тавчаар за би өөрөө тавчаа. За. Hola. Hola. Ямар cool picture хараа. Вау. За дахиад нэг агуураа орсон чинь ногоон гэрэлтэй. Өө, нарлаа. Амар гоё тэгээ гоё харагдаж байгааг нь болохоор урд бичиж байгаа. Аа. Тэгээ 2 3 камертай явж байгаагийн ач тус нь болохоор одоо энд гарч байгаа байхгүй юу? Амар халтарч байна уу? Тэгээ би нөгөө амар нөгөө ягаан палаачтай байна гэж бодсон учраас аа нөгөө балерина өмсөн нөгөө хүмүүс чинь ингээл амар гоё нөгөө гоё ялахаар гоё палааж малаачтай зураг авахулаад байдаг штэ. Тэгээ би яг тэгж бодоод тэгээ би палааж өмссөн баггүй юу? Тэгээ даанч дотор мухаарад тэгээд палааж байгаа. Билет. Yay! Бич дээр өрөөд ирлээ. Hola! Sí, señorita. Наашаа та хараа. Oye! За баахан зураг авахултаа. Яа, чулуу амар Төр тэр хавцал тэнд байгаа байхгүй юу? Тэгээ тэрнийхээ энд ингээд нүмерт яг нөгөө хоёр хавцлын дундуур болохоор амар их салхи хүлээгээд тэгээ артлалт нь нөмөрт нь ийм гоё жижигхэн цөөрөм шиг ч юм уу тогтун ус ч юм уу тийм усных нь хажууд одоо авчирсан хоолоо идэх чинь. Тийм ээ? За тэгээ бүгдээрээ сайхан боллоорой. Манай аялалтай цуг байгаарай. Манай влогтай үр тавтаарай. Бид хоёр эднэрийн өчтөр Палмагийн төвдөөсөн тэр нэг шопинг центрээс Эл Корно ч үлээ тэр шопинг центрээс нь авсан байгаа эднэр хүнсийг тараг марагтай. Одоо амар өсөж байна. Okay, it's time to say goodbye. Үнэхээр гоё байлаа. Бид хоёрын хэсэг жоохон амарч аваад ажиллаа тайлаа. Одоо тэгээд буцах чинь. Орой олчих юм бол нөгөө амар замаар чинь явах юм бол бүр юу болно гэж та нар бодож байна. Бүр аимшигтай байх. Тийм болохоор жоохон гэгээд байгаа дээр бас буудал мууд руугаа замд өгье гэж бодож байна. Энэ амар урт влог болох байхаа. Эсвэл би хэд хэдэн part тай ч юм уу хийх бодолтой байна. Гэтэ би өөр секунд талганаас бичиж явж байгаа л да. Тийм болохоор одоо та нарт төсөөлөхгүй байх бараг ойролцоогоор 100 ГБ 30 за 60 50 60 бараг 100 ГБ ч юм уу 100-аас ч илүү гигабайт бичлэг зураг цуглуулсан байна. Тэгэл тэднээс ч edit лэл та нарт нэг хэдхэн минутын бичлэг нь ирдэг байгаа. Тэгээ гой нууц нууцтай үлдээл. Тэгэл явна шүү дээ. Юу тэгж байгаагаа хэллээ. Аа, задаж эхлээд сайхан нүрийг сайхан чигшүүлж чинь. За, эхлээд юу яа? Хамар дээр их анхаарай. Та. Крем авлаа, крем өдрөл. За. Крем чирсгөө дараахан тал гоё юм байна. Хуруугаар ингээд цохиод өгөх хэрэгтэй. Гоё шингээ шингээ явчих. Зүг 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 зүг. За. Тайзны бодлооч. Тайзны алтан шагаа алтан чи тайзны бодолт хийх шүү дээ. Өөр бодолт хийх. Гоё чи бэлгэл. Сап. Чи бэлгэл. Сап. Чи бэлгэл. Сап. Далаагаад байна тийм ээ. Долооцсон уу? Зүгээр аа иймэрхүү мейкап засар байх л асуудал. За. За бид хоёр одоо ер нь унтах тал руугаа хандж байна. Тэгээ саяхан бид хоёр мейкап манай миний нүрийг хэрхэн бодох вэ гэдэг мейкап челленж хийгээ. Та одоо нүрэндээ маск тавиад өдөржингөө наранд явцсан тэрийг юу яах гэж гэнэ үү? Тэгвэл амар нүр харсаад байгаа долоон салхинд байгаа болохоор Тэгэд ямар маск тавьж байгаа вэ гэхлээр 5 евроны эхлээд нүрээ угаачдаг. Тэгэнгүүтээ эндээ масктай. Ийм нөгөө нүүрсний маск. Тэгэнгүүтээ араас энэ чийгшүүлэгч серумтэй ийм маск байгаа. Одоо энийг 10-аас 20 минут тавих хэрэгтэй. За, сүүлийн өдрийн өглөөний цай бэлтэж байна. Ага ага. Ага ага. Одоо юу жаалаа? Одоо онгоц олж. Ага байн гоцоо оролцож идэг тий. Аа надад завгүй байна Монголд яг яг процесс явагдаад. Замаа наа цаашаа савчих гэдэг. Савна. Аа, тэгвэл би уцаа байна эхлээд. Бэт бэт. За, урд өвөө байгаа шүү. Өвөө дайсаа бурхан бид. Аа, за би буута буута буута. За. Йоо. За. За буя. Яа. Одоо урд сууд юм билүү? Урд сууд.